미니 앱스 되는 딸. 아, 아로 변쳐다. 남학 아, 반칙 순발 때 그래서 받을 적 있다. 처음 배웠었어. 그 아, 오늘들이 미니 앱스 되고 일대 있으면 서로 아, 약 이 플러스 같이 약 아무 거 가지고 아, 미들이 욕 저런 거 하는 게 처음 배웠었어. 이게 아, 뭐 앱스 도 만 일 도르는 인더스트리 그 약 요기. 이게 딱 알았어. 이게 아, 디테일 같은 요 것도 된 아, 뭐 суралцах хүсэл ирвэ. Одоо энэ байга бүх хүмүүс одоо Монгол орнд одоо бидний хийж байгаа зүйл ямар хөө боломж төрөх боломжтой вэ гэдэг хэлсэн. Ярих юм байна маа. Дараагийн слайд руу. Аа яг сая Бадарч багшны хэлснээр аа 2016 оноос эхлээд бид яг энэ салбарыг нэлээд сонирхож эхэлсэн. Тэр яг л үгээр аа одоо Монгол улс 2014-аас 24 онд гэхэд аа Азийн топ 100 сургууль Монголын дөрөв сургуулийг багтаах гэж зорилго тавьдаг. Тэгэхээр энэ нь ранк гэдэг системүүд гэж байгаа юм. Тэгэхээр энэнийх нь аа одоо time side education гэдэг ч юм уу. Энд гаргадаг ононых нь хэсэгт 1000 оноо байдаг гэж бодоход 100 оноо тухайн сургууль хичнээн шиг мөнгө хичээлтэй, хэрэг онлайн хичээлтэй, оюутнуудын суралцах болцоо хангалттай гэдэг зүйлсүүд байж байгаа гэсэн үг. Тэгэхээр энийг одоо Монголын ихтэй сургуулиуд олон улсад нэлен зөвшөөрөгдөхийн тулд гарцаа байхгүй 1000 оноос 100 оноо авах шаардлагатай. 100 оноо онлайн хичээл гэдэг зүгээр байгаа гэсэн үг. Тэгэхээр энийг бид нэр одоо хин нэгэн хийж өгөх ёстой, хийх ёстой юм байна, хамдрах ёстой юм гэдэг талаасаа бид нэр энийг хөгжүүлье гэдэг зүйлтэй хандж байгаа гэсэн үг. Тэгэхээр аа бид нэр одоо ингээд 2016 оноос хойш эхэлж явсаар байгаа. Ингээд анхнаас нь ингээд одоо платформ гэдэг зүйлийг хийхийг одоо ингээд оролцоор байгаа. Өнөөдрийн байдлаар ямар ч үс дэлхийн шилдэг компаниудтай хамтраад аа 2500 гаруй хичээл 9840 цагийн контенттой ийм онлайн сургалтын системийг бид зах зээлээр төвлөрүүлсэн ажиллаж байгаа гэсэн. Тэгээд аа яг e-learning industry гэдэг чинь аа энийг ерөнхийд нь хамгийн инженерийн буулгаар аваад үзэх юм бол аа нэг талаасаа технологи нийлүүлэгч, нөгөө технологи дундалт нь нийлүүлэгч. Эцсийн бүтээгдэхүүний хэрэглэх шийдэл 3 хэсэгээс тал болж байгаа. Тэгэхээр аа технологи талаас нь харахаар онлайн learning гэж байна. LMS, mobile learning, rapid learning, virtual classroom. Тэгэхээр аа хүмүүс одоо ингээд энд байгаа хүмүүс болон бусад хүмүүс онлайн learning одоо онлайн сургалтынгүүд зүгээр ингээд видео хичээлүүд байх гэж төсөөлөд байдаг. Тэгэхээр онлайн сургалт гэдэг нь интернетээр ашиглаж сурцж байгаа хүмүүс гэдэг. Тэгэхээр аа одоо сургалтын менежментийн систем эсвэл гар утсаараа дамжуулаад сурцаад байгаа ч юм уу. Энэ бүх хүмүүсийг нь одоо болохоор одоо digital learning буюу одоо дижитал байдлаар сурцж байгаа хүмүүс гэж хэлээд байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо бидний одоо энэ өнөөдрийг ярьж байгаа технологиуд бол одоо технологи гэдэг зүйлийг тэр чигт бидний эдгасыг хийж байгаа зүйл нь технологи гэдэг зүйлийг тэр чигт шийдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр энд байгаа хүмүүс бол одоо нийлүүлэгч болоод хэрэглэгч талаасаа багш болоод оюутан талаасаа бэлтгэх хүмүүс бол энэ цогцолцсон байгаа гэж үүсэж байгаа юм байна. Тэгэхээр нийлүүлэгч талаас нь болохоор хүмүүс сайн ингээд онлайн хичээл хийж байгаа гэж ярьж байгаа. Тэгвэл видео контентээс гадна энэ төр маш олон төрлийн одоо ингээд хичээлийг сонирхолтой болгодог, өдөртөө сургадаг гэдэг аутринг пул гэдэг зүйлүүд байна. Энэ нь болохоор одоо ингээд одоо хичээлийн мондор одоо интерактив курс гэж байдаг штэ. Одоо хэрэглэгч, хэрэглэгч одоо хоёр би альбаныг асуудал дээр А нэг А Б гэдэг хоёр байр суурийг А гэдэг байр суурийг нь би зүгээр итгэхэд өмжилтэй явж байгаа юм бол зөвхөн А гэдэг чиглэл рүү яваад гэдэг гэсэн. Энэ хичээлийг би зүгээр зорж, энэ бол миний үзэл судлал шүү. Энэ бол энийг би зүгээр бодож шүү. Энийг хүн одоо нэг critical thinking хийх өөрөө өөрийгөө өсөж хөгжүүлэхэд одоо ашигладаг зүйлсүүдийг нь одоо тэр авторинг төсөөр хийдэг гэсэн үг. Итгэдэг сургалтын контентыг бэлтгэдэг одоо маркетинг хэрэгслийг авторинг төсөөр хийж байна. Тэгэхээр контент гэдэг нь сайн ингээд одоо ингээд ихэвчлэн видео чат, шалгалт гэх мэтэрэг маш олон зүйлсүүдийг ярьж байна. Тэгмэд ихдээ контент классны хамгийн чухал зүйл нь digital course гэдэг зүйл байна. Одоо хүн ханаарч үзэх боломжтой одоо ингээд агуулгын хичээлийн контентууд нь янз бүрийн төрлөөр байх боломжтой. Тэгээд хүмүүс онлайнаар дүүрэн хичээл байгаа гэдэг, амар хичээл байгаа гэдэг ингээд зөвхөн бүх хүмүүсийн үзэж чадах цагаа зүйл нь видео курс гэх байгаа болохоо. Одоо интернетэд хүмүүс YouTube-д зөв дүүрэн хичээл байна гэж ярьдаг. YouTube-д зөв видео курс л байгаа. Дижитал курс төр юу байдаг вэ? Тухайн хичээлээр ажилладаг ажилтаа, сургалтын материалууд, шалгалтууд, тэгээд тухайн хоног багштай харилцах цагаа төлөвлөгөөс суулаад энэ онцон зүйл байдаг гэсэн. Тэгээд мэдээж асуулт хариултууд байна. Ялангуяа одоо Монгол улсад төлөвлөлийн сайн дэлгэрээгүй байгаа даа. Гэхдээ сургалтын нөхцөлд энэ вебинар гэдэг зүйлсийг Америкийн бүх шилдэг ихтэй сургуулиуд ашигладаг гэсэн. Энийн юу гэхээр бидний одоо лекцэр танхим дээр явдаг семинарын хэрэгслийг семинар гэж байдаг гэсэн бол одоо вебэд суурилсан семинар буюу вебинар гэдэг зүйл байдаг гэсэн. Тэгэхээр одоо сурагч нар, блогч нар хоорондоо одоо нэг нэгнийхээ дүрсийг харж агаад ярилцахаараа илүү сайн идэвхтэй суралцдаг юм байна, илүү сайн ойлголцдаг юм байна гэдэг зүйлс гараад ирсэн гэсэн.
Тэгээд контент талаас нь анхаар яг одоо e-learning industry дээр e-book тэгээд болоод одоо Antics яг энэ олон одоо нийтлүүд гарч ирдэг үсэн байна. Тэгээд audiobook болон podcast гэсэн өөрөө яг e-learning industry-д багтаад явчихж байгаа. Тэгээд newsletter болон энэ бусад гэдэг хэсэгт нь юу ороод байна гэхээр Шинэ аймагсаа хөгжөөд байгаа бол одоо нэг virtual одоо AR VR гэдэг хинтог гараад ирж штэ. Тэгвэл хүмүүс VR-ийн тусламжтай AR-ийн тусламжтайгаар одоо хими хичээлээ өсдөг юм уу? Одоо яг энэ админ дотор юу байгаа юм бэ? Энэ хэсэг нь яаж ажиллаад байгаа юм бэ гэдэг зүйл. Ямар го процесстэй байдгийг би гэдэг зүйл үзэх боломжтой болж байна гэсэн. Тэгэхээр хэрэглэгч гэдэг талаас нь хараад байна. Хэрэглэгч гэдэг тал нь болохоор ерөнхийдөө academic байгууллага засгийн газар гэдэг гурван түвшинд ажилладаг юм байна. Тэгэхээр тэнд төвшин болохоор манай дунд сургуулийн боловсрол, дээд боловсрол тэгээд vocational training гэж байна. Тэгэхээр ерөнхийдөө одоо байгууллага ажилтнуудад асралтгүй сургах, багш нар өөрийгөө хөгжүүлэх гэдэг төр боловсрол дээр. Байгууллага тэр SMB гэдэг энэ төвчлцсэн хэсэг байгаа. Энэ болохоор small medium биш, манайхаар одоо жижиг дунд бизнес хэрэгжүүлж байгаа бол асралтгүй сурах шаардлагатай. Дээрээс нь large enterprise гэж байгаа. Тэгэхээр манай Монголоос бусад орнд болхийн нэлээдгүй томоохон компаниуд хэдэн зуун мянган ажилтнтай, зарим нь хэдэн сая ажилтнтай компаниуд. Тэгэхээр эдгээр компаниуд ажилтнаа хэдэн сурах үед гэж хэлдэг ажил. Тэгэхээр засгийн газрын төвшөнд сурах процесс ажилтгаа гэсэн. Тэгэхээр сая төрөнчмэд бэлтгэж хэлжээ. Багш нар ингээд хичээл үзээд байна. Амар их контент хийгээд байна. Тэгэхдээ хүмүүс ерөөсөө уучихгүй байгаа гэдэг. Тэгэхээр өнөөдрийн байдлаар энэ 2018 оны интернет трендсээс авсан том дугуй харагдчихэд өнөөдрийн байдлаар ямар ч хэлсэн зах зээл дээр онлайнаар сурч байгаа 32 сая хэрэглэгч байна. Үүнээс дараа та нар энэ график харж байгаа бол өнөөдрийн зах зээл дээр ойролцоо 40,000 орчим багш байна. 32 сая одоо хүмүүс контент үзүүлэх тул 40,000 орчим багш нар ажиллаж байна гэсэн үг. Тэгэхээр америк контент хийгээд 40,000 багшийн хөдөлмөр ингээд хийгдээлээд энэ үнийг нь хүмүүс өнсөж ийнө гэдэг асуулт нэг талаасаа гараад ирж байгаа. Тэгэхээр хүмүүс маш их контентийг зүгээр ихлүүлээд хайчдаг. Нөгөө бүртгүүлчээд хичээл үзчихгүй, дуусахгүй. Тэгэхээр энийг нь хүнд үзүүлэхэд мэдлэг олох бол хүмүүс маш их зүйл хийж зарцуулсан байдаг. Үр дүн авмаар байгаа гэдэг. Тэгэхээр нөгөө хүмүүс интернетээр төлбөр төлөөгөө үзсэн контентийнхаа энэ хэсэгтэр харагдчих. Ам фейблэр ус. 4% нь хичээлээ дуусах. Нөгөө сая 4% наар үзэх сонирхолтой хүмүүс байсан гэв. Гэтэл энэ 4% контент маань бас бүрэн контент заримдаа байдаггүй. Тэгэхээр төлбөр төлчихөөр хүн ямар нэгэн зүйлд одоо нэг комитет одоо нэг тийм жоохон хариуцлагатай хамаар хэлж байгаа. Тэгвэл энэ хичээлийг хүмүүс төлбөр төлсөн хүмүүс энэ 50% нь дуусах гэсэн үг. Тэнгүүд байгууллагын төвшөнд сургалт явуулаад эхлэнгүүт байгууллага чи манай ажилт чи энийг сурах хэрэгтэй шүү. Энийг үзэх хэрэгтэй шүү гэж тавиад ирэнгүүт мэдээ 45% хичээлээ дуусгаад хэлж байгаа. Тэнгүүд ихтэй сургуулиуд дээр одоо ингээд кредит тооцоод хэлсэн сургуулиудыг хараад үзэхэд хэрвээ хүмүүс энийг үзээд кредитээ тооцоолоод хэлж байгаа бол 80% хичээлээ дуусгах. Тэгэхээр энэ бол ихтэй сургуулиудын одоо зөвхөн хичээл үзээд пассивгээрч өндөр үнэтэй хэлээд очиж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ та бас жилээс жил өсөн нэмэгдэн. Тэгээд манай гэсэн багтай байгаа багш нар бас энэ 40,000 тоог өсөн нэмэгдүүлэхийн төлөө бас одоо ингээд бид контентийг шаардлага таар байна гэсэн үг. Тэгвэл гэхдээ дахин одоо энэ би өөр багш юм биш болохоор сайн мэдэхгүй. Гэтэ яг энэ digital learning гэсэн дээр бол хүн ерөнхийдөө яг хац суралцаад байгаа юм гэдэг зүйл ажиллаж байгаа. Хүн ерөнхийдөө гурван төрлийн аргаар суралцж байгаа гэж харж байгаа. Энэ болохоор эхнийх нь learning for fun гэж байгаа. Энэ чиглэл дээр хүмүүс зүгээр л хөгжилтэй байхын тулд суралцдаг. Fingo гэдэг чинь Star Wars гэдэг кинонд дээр гардаг хил байж байгаа. Энэ хичээл нь хил байж хилдээ 450,000 орчим хүмүүс үзчихлээ. Тэгвэл энэ Star Wars гэдэг кинонд дээр гардаг хилийг хүн амьдралдаа хизээж ашиглахгүй, өөр юм мөнгө олохгүй. Зүгээр л энэ киноны хилийг нь мэддэг учраас их сонирхолтой. Тэгвэл энд байгаа одоо нэг мастер класс гэдэг бүгдээрээ бараг үзчихсэн баг онлайн курс юм бол нэг видео бейзэд хэвчлэн одоо бичлэг суурьтай тийм контент үү. Тэгвэл хизээч бид нэг Gary Kasparov шиг шатар тоглоцохгүй, хизээч Samuel Jackson шиг зүтгэж чадахгүй. Гэхдээ хүмүүс энэ хүмүүс шиг сайн болж үлдэх юм зэн энэ хүн юу заах юм бол яг энэ хүн өөрийнхөө ур чадрыг яаж сайжруулах юм бол гэдэг хичээлүүдийг үзээд байна. Тэгэхээр энэ чиглэлдээ одоогийн байдлаар хий дээр хамгийн өндөр борлуулалт хийж байгаа. Хил болгон борлуулалтынхаа өсөлтөнд даабалтж байгаа. Ийм газар бол одоо мастер класс. Тэгэхээр өөрийн контент хийгээсээ урдчлаа би ер нь ямар төрлийн хүн юм, ямар төрлийн одоо зүйл сурахад зориулсан контент хийж байгаа байх гэдгээ энэ дэлгэр шилжиж байгаа хэрэг гэсэн үг. Дараагийн learning for test гэж. Хүн ер нь онлайнаар сурж байгаа тохиолдолд тест нь зориулдаг.
Яг тэгэхээр би ямар нэгэн зүйл гадагшаа сургуульд явмаар байна. Эсвэл одоо ямар нэгэн байдлаар шалгалтыг авмаар байна гэж чинь. Энэ чиглэлээр шалгалтын бэлтгэл чиглэлтэй learning for test гэдэг зүйл байна. Тэгэхээр одоо Америкийн Америкч биш яг тийм шилдэг ихтэй сургууль бол одоо нэгдсэн ойлголтоор нэг IELTS гэдэг юм уу, GMAT, TOEFL гэдэг шалгалтууд аваад. Тэгвэл энэ дээр нь зориулсан зөвхөн шалгалтын бэлтдэг онлайн сургуультай гараад ичсэн. Тэгэхээр Motion Mathematical Preparation Capstone гэж айгүй амжилттай явагдсан бол одоо нэг жилээс болоод экономист гэдэг одоо бүх хүмүүсийн бэлтгэл эдийн засгийн маш том зүтгүүд өгдөг. Тэгвэл GMAT-ийн шалгалтын бэлтдэл байгаа өөрөө одоо MBA одоо бизнесийн удирдлагаар MBA гэж байгаа хүмүүс ихэвчлэн GMAT-ийн шалгалт өгдөг. Тэгвэл эдгээр хүмүүс экономистийн зүтгүүдийг унш та нарыг ингээд хөгжих гэсэн чинь экономист судалж байгаа манай зүтгүүдийг онлайнаар уншаад байгаа хүмүүс ер нь яах гэж уншаад байгаа юм гэсэн чинь ерөөсөө шалгалтын бэлтгэл байгаа. Тэгэхээр энэ хүмүүс зориулаад экономист шиг онлайнаар одоо тэр GMAT-та бэлддэг шалгалтыг хийх гэж байгаа. Тэгэхээр хүмүүс шалгалт өгч өөрийгөө баталгаажуулахын тулд өөрийгөө өндөрлөхийн тулд нэг талаас нь суралцдаг байна гэж байна. Дараагийнх нь learning for life. Өнөөдрийн байгаа амьдралынхаа төвшнийг яаж сайжруулах вэ гэдэг талаар суралцж байгаа юм гэсэн үг. Тэгэхээр одоо ингээд өнөөдөр та сайн төрөгний цалинтай байж болно. Тэгвэл би яаж маргаа сайн 500 төгрөгийг зарлах вэ? Эсвэл би өнөөдрийн хийж байгаа ажил маань жоохон хүнд ажил байлаа ч гэсэн би маргааш шаарж илүү амархан эсвэл өөрийнхөө илүү дуртай ажлыг хийх үү гэж хэлэхээр хүн сонирхож суралцж байгаа гэсэн. Ийм бүсэд ирэмэл дээр суралцж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр сайн бас сайн юм болж байгаа. Манай Udacity гэдэг шин томоохон газар байна л да. Тэнгүү жишээ энд Аяга тав би нэг үзүүлж байгаа жишээ дөрөв хаа. Google AI одоо бүтээгдэхүүн хөгжүүлсэн менежер ажилт авах гэж байна. Тэгвэл чи энэ хичээлүүдийг үзээд ороод ирчих юм бол бид нар энэ хичээлүүдийг үзээд бидний шаардлагыг хангах юм бол чамайг ажилд авах. Энийн ойролцоогоор жилдээ хамгийн багадаа жилийн 130 сая доллар сэлж байгаа. Тэгэхээр би дэлхийн даяар багын хичээлүүдийг төлбөрөөрөө өөрөө хамгийн болоод энэ хичээлийг үзээд ухаан газрын шаардлагыг хангах юм бол миний амьдралын чанар дэвшлэх юм байна гэж хэлж өгдөг шүү. Тэгэхээр ийм чиглэлд рүү бас одоо суултын контентууд хийж эхэлж энэ чиглэлийн улмаас хүмүүс бас суралцж байгаа гэсэн үг. Тэгэхээр чи дахин яг одоо өнөөдрийн байгаа зах зээлээс тараад үзэх юм бол эрэгчлүүдэд өнөөдрөөс хамаагүй бид эрэгчлүүд үзэх юм бол Samsung, Johnson & Johnson, Hyundai, Acer гэдэг компаниуд онлайн эрэгчлүүдийг нь үзээд тухайн компанид ажилт авах болцоо. Тэгэхээр хүн өөрөө өөрийгөө хөгжүүлээд өөрөө өөрийгөө ахин нэвсүүлчих юм бол ийм газруудад одоо бид нэг Samsung гэдэг чинь бол бидний марга их их хүмүүсийнх нь тийм одоо амар хол байдаг газар шиг гхийн тэргүүлэгч технологийн компани шиг газар шиг сонсогдож байгаа. Эдгээр компаниуд ч гэсэн хүн онлайнаар хийж сурцаад ажиллах болцоо үүсгэсэн гэсэн үг. Тэгэхээр одоо нэг вебинарын талаар нэлээд сайн илэрхийлүүлэг болгоод байна. Тэгвэл семинарыг вебинараар яваад дамжуулж сурахны одоо гол шаардлага нь юу вэ гэвэл нэг цааталт нэг science of learning гэдэг зүйл судалгаад байна л да. Тэгвэл хүн ер нь яаж суралцдаг юм бэ гэдэг зүйлийг илүү сайн судлаад байгаа гэсэн үг. Тэгвэл ер нь аль ч лекцэд яг юм руу ороод үзэхгүй тэр багш 140 хүүхдийн доор нэг лекц үзчихлээ. Тэгвэл хамгийн хаан сууж байгаа хүүхд нь гар утсаа оролцож байгаа ч юм уу тийм ингээд Facebook үзчихдэг ч юм уу. Ямар ч гэсэн тиймэрдүү тохиол Монголд ч байдлын аль ч ихтэй сургуульд байдж байдаг гэсэн үг. Тэгвэл энэ бүх хүмүүс одоо ингээд камерны өмнө суучаад би бинийгээ харалцаад гэх юм бол багш нь ингээд бүх хүмүүсийн царайг ингээд хараад өөрөө ч гэсэн одоо бүх хүмүүс царайг харуулдаг хэлэхэд хүмүүс идэвхтэй суралцаад байгаа юм байна. Энэ чиглэлээр ингээд явахаар одоо хүмүүсийн олж авч байгаа мэдлэг хайцангуй сайжраад байна. Тэгэхээр одоо сургалтын технологи гэдэг зүйлсээр бид нэг өглөө болгоо хамт сууж байгаа ч гэсэндээ одоо нэг компьютер асааж агаад урд удаасаа хараа сууж байгаа бол илүү сайн суралцдаг болох гэдэг гэсэн үг. Тэгэхээр Америкийн одоо топ сургуулиуд одоо бид нэр ингээд суралцдаг юм байна гэхэд бид нар одоо бүх технологиудыг хийгээд байгаа шаардлагагүй тийм аль үеийн гараад ирчихсэн зүйл. Америкийн бүх топ сургуулиудын 96% нь одоо Zoom гэдэг аппликейшн ашиглаад онлайнаар вебинар явуулж байгаа гэсэн. Тэгээд ихний хамгийн сургуулиуд ч гэсэн энийг явуулж байгаа гэсэн. Тэгэхээр кредит тооцох боломжтой одоо ингээд хэлээ гэж тийм. Тэгвэл энэ жил ер нь бол маш олон хамгийн ихнес нь бол одоо нэг боловсролтыг одоо нэг New Hampshire-ийн сургууль дээр болохоор онлайнаар дигри олгоод хэлсэн. Тэр хүмүүс нь болохоор нэг Америкт одоо нэг коллежийн боловсролтой хүмүүс гэдэг. Нэг хөгшин тухайн үеийн их сургууль сураагүй одоо ингээд ямар нэг хүмүүс нэг ихтэй сургуульд суралцаад ингээд мэрэгжил авах сонирхолтой болсон байдаг. Тиймэрхүү хүмүүс анх зориулаад хөтөлбөр гаргаж байгаа бол одоо Stanford, New York University, Duke гэдэг энэ сургуулиуд мастер хөтөлбөрүүдэд онлайн болоод хэлсэн. Эрэгчлээс хулаад энэ сургуулиудын хөтөлбөрийг мастерын хөтөлбөрүүдийг онлайнаар сурах боломжтой. Эндээс арай төвөрлөд алхаж байгаа University of London UCL гэдэг сургууль компьютер сайенсын чиглэлээр бакалаврын зэрэг олгоод хэлсэн.
Энэ болохоор хэрэг хүн хэр сайн сурч болно? 3-аас 6 жилийн дотор 9-ийн сурах төлбөрөөсөө 50% хөнгөлөлтөө өгдөг. Яг л гэх юм бол сургалтын зарцуулагаа тэр хүмүүсийн зардал байхгүй. Одоо яг энэ зэрэг хэвлэх материал авах шаардлагагүй. Энэ бүх зардлуудыг нь хасаад 50% хөнгөлөлттэй өгнөөр шууд одоо 9-аар сурцуулах болно. Тэгэхээр онлайн хүмүүс нэг богинохон хугацаанд сурдаг биш. Энэ мастерийн хөтөлбөрүүд бол хамгийн багадаа 2-3 жилийн хугацаанд дуусах ёстой. Иймэрхүү чиглэлээр эдгээр их сургуулиуд одоо дэлхийд өндөрлөг мастерийн одоо цол зэргүүдийг олоход хэлсэн гэсэн үг. Тэгэхээр та бүхэн одоо удахгүй хичээл дээр манай системээр ороод сонирхол үзэн. Яг энэ сургуулиуд бүгд нэг онлайн хичээл өгч байж байгаа. Манай E-Classic гэмээр нэг сайт дээр сургуулиудын хэсгээр тун удахгүй нэг 130 гаруй сургууль, 3000 гаруй хичээл ингээд ороод байна. Тэгэхээр хүмүүс өнгөө хичээлийг ороод бүгд дээр үзчихэ. Хэрвээ төлбөрөөрөө үзэх юм бол сертификат авах бол ийм зэрэг ороод байна. Энд дээр манай бүтээсийн нэгдэл боловсруулалтын төвд төр хамгийн анхны Монгол онлайн хичээлийг сургуультай ороод ирсэн гэсэн. Тэгэхээр энд маш олон сургуулиудын төлөөлөл байгаа. Тэгэхээр одоо Монгол аль ч сургууль одоо манай систем дээр одоо өөрийнхөө сургуулийг үүсгээд одоо хүмүүстэй зориулсан хичээлээр нэвтрүүлээд ингээд олон нийтэд зориулсан хичээл гаргах юм эсвэл зөвхөн дотоод оюутнуудаа ихний хэлэнд сурах юм уу те. Иймэрхүү чиглэлээр одоо бидэртэй хамтраад ажиллах боломж үүссэн шүү гэдэг энийг хэлсэн байна. Тэгээд анхаарал төвлөрсөн баярлалаа. Миний өнөөдрийн танилцуулах зүйлсээ. Энэ бол үүсгэж